Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Голомт банкнаас санаачлан хэрэгжүүлж байгаа зөвхөн Green Group-ийн ажилтнуудад зориулсан сугалаа урамшууллын даяны сугалааны тохирлыг хийхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн тохирлыг Голомт банкны борлуулалтын хэлтсийн менежер Мөнхчин миний би хөтлөн явуулах болно. Өнөөдөр бид нийт 7 азтан тодруулах бөгөөд 100 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн 5 азтан, 500 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн 1 азтан, мөн супер онжир болох гадаадад аялах эрхийн бичгийн 1 азтаныг тус тус тодруулахаар бэлтгэсэн байна. Энэхүү аянд хэрхэн хамрагдсан бэ гэхээр нэгт та Голомт банкаар цалингаа авдаг байх. Хоёрт 6 сар ба түүнээс дээш хугацаатай хадгаламжтай байх. Ингэснээр танд хадгаламж шинээр нээх, хадгаламжиндаа орлого нэмэх, хугацаа сонгосон 100 мянган төгрөг тутамд нэг ширхэг сугалаа үүсгэх юм аа. Өнөөдрийн энэ тохирлоороо аян хэрэгжсэн буюу 2025 оны 12 сарын 15-наас 2026 оны 3 сарын 31-ний хооронд шаардлага ханган сугалаа үүсгэн харилцагч дундаасаа бид азтнаа шалгаруулах билээ. За, ингээд та бүхэн дэлгэцэндээ гарлаа хандуулна уу? Та бүхний харж байгаачлан 14 оронтой сугалааны орнууд маань нэг нэгээрээ санамсаргүй байдлаар тохиох зарчмаар явагдах байгаа. За, ингээд бүгдээрээ хамгийн эхний 100 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн азтныг тодруулцгаая. Тэрнээс өмнө бүгдээрээ одоогоор азтан тодроогүй байна гэдгийг харж байна. За, ингээд 100 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн эхний азтныг хамтдаа тодруулцгаая. Та яг одоо Loyalty цэг Голомт банк.com болон Social Pay application-ы Loyalty цэсийг ашиглан өөрт үүссэн сугалаагаа харах бүрэн боломжтой байгаа. За, эхний азтан маань тодорсон байна. Даваа жаваа овогтой Тунгалаг Тамир. Та 100 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн азтан боллоо. Танд баяр хүргэе. За, ингээд хоёр дахь 100 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн азтнаа тодруулцгаая. Азтан маань тодорсон байна. Иш мягмар овогтой Сайн жаргал, та 100 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн азтан боллоо. Танд баяр хүргэе. Гээд 100 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн 3 дахь азтнаа хамтдаа тодруулцгаая. Бид бүхэн аян хэрэгжсэн хугацаа буюу 2025 оны 12 сарын 15-наас 2026 оны 3 сарын 31-ний хооронд үүссэн сугалаануудаасаа шалгаруулж байгаа гэдгийг анхаараарай. За, ингээд 3 дахь азтан маань тодорсон байна. Жамсран овогтой Тунгалаг, та 100 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн азтан боллоо. Танд баяр хүргэе. За, ингээд дөрөв дахь азтнаа хамтдаа тодруулцгаая. Өнөөдөр бид 100 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн 5 азтныг тодруулах байгаа. Баатархүү овогтой Ганц цацрал, та 100 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн дөрөв дахь азтан боллоо. Танд баяр хүргэе. За, ингээд 100 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн сүүлийн азтнаа тодруулцгаая. Раш овогтой Дорж Готов, та 100 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн азтан боллоо. Танд баяр хүргэе. За, ингээд 100 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн 5 азтнаа бид бүхэн харж байна. За, ингээд 500 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн нэг азтнаа хамтдаа тодруулцгаая. Аянтай холбоотой дэлгэрэнгүй мэдээлэл, сонирхсон зүйлээ та 1800 16 46 75 15 11 11 дугаарт холбогдон лавлах боломжтой байгаа. Балд орж овогтой Жавзан, та 500 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн бичгийн азтан боллоо. Танд баяр хүргэе. За, ингээд сугалааны супер хонжир болох гадаадад аялах эрхийн бичгийн азтнаа хамтдаа тодруулцгаая. Нүү жуулчин Туурстай хамтарсан 4 сая төгрөгийн эрхийн бичиг байгаа. Та уг мөнгөөр өөрийнхөө хүссэн аяллыг зохиох боломжтой. 2026 оныг дуустал өөрийнхөө хүссэн аяллыг зохион байгуулах боломжтой байгаа. За, ингээд супер азтан маань тодорсон байна. Ганзориг овогтой Дөлгөөн, та. 4 сая төгрөгийн эрхийн бичгийн гадаадад аялах эрхийн бичгийн азтан боллоо. Танд баяр хүргэе. Зөвхөн Green Group-ийн ажилтнуудад зориулсан нийт 7 азтан маань шалгарсан байна. Харж байгаачлан за ингээд зөвхөн Green Group-ийн ажилтнуудад зориулсан хуримтлалтай аянтай хамт байсан та бүхэнд баярлалаа.